үйлчлэгч үндэсний зөвлөлийн одоо гишүүнд нэр дэвшээд орж ирж байна. За, Жавцан Дөрж багш одоо бид бүхэн Монгол багш гэж манай нутгийнхан дуудаг, монголчууд бас дууддаг. Энэ хүнийг сайн мэднэ. Ер нь ардын хувьсгалаас хойш Ларам цол одоо хэрэмцэл авсан анхны одоо Монгол ийм одоо бүддийн ухааны чиглэлээр доктор хамгаалсан ийм гэгээлэг оюунлаг хүн байгаа. Өөрөө ч гэсэн бас энэ асуудлаа өнөөдрийн шарын шашны одоо харагдаж байгаа өнцөг, явж байгаа зам мөрийг бас засч янзлахын төлөө өөрийн гэсэн хичээл лекцүүдийг залуучууд мөн одоо шашны тэр хүмүүст зориулж бас гэгэрүүлэх үйлсэд зүтгэж явдаг. За, өнөөдөр ч гэсэн энэ Монголын үндэсний радио телевизэд очиж энэ асуудлууд дээр бас анхааран ажиллана байх гэж бодож байна. Ер нь гэхдээ Монголын үндэсний радио телевизийн үндэсний одоо зөвлөлийн гишүүн гэдэг бид бүхэн ингээд сайхан томилоод явуулдаг. Яг бидний бодож байгаа шиг, таны бодож байгаа шиг, та хоёр манд бодож байгаа шиг тийм гэгээн ариун газар бас биш юм шиг байлээ. Тэр одоо социализмын үеэс үлдсэн бидний одоо нэг томоо объект байгаа. Тэр объектоор дүүрэн 1000 орчим алан хаагчд байдаг юм шиг байлээ. Байнгын маргалтан хоорондоо тэмцэлцсэн, за дарга руугаа дайрсан, за өөрсдийнх нь нэвтрүүлгүүдийг лоббитох гэсэн ийм хэсэг бүлэг хүмүүсийн тэр нэгэн одоо ширүүн тулаантай тийм газар юм уу та гэж ойлгогдтук. Ер нь үндэсний зөвлөлөөр программа батлуулах гэж хийсэн нэвтрүүлгээ оруулах гэж тэрийгэн гаргах гэж ер нь бас нэгэн асуудал болдго юм шиг байна лээ. Тэгэхээр төрөө бас гişүүд хэлээд байна. Тэр том бүтц тэрийг одоо удирдах тэр нэгэн одоо удаан хөдөлгөөнтэй юу гэж яст мэлгий шиг тийм одоо бүтц бүрэлдэхүүнтэй бий болцсон энэ байгууллагыг хурдан шуурхай болгох, за өөрсдийнхөө бодож байгаа хийх гэж байгаа тэр ажлуудаа ажил хэрэгч болгоход илүү түлхүү анхаарч ажиллах байхаа гэдэгт найдаж байна. Ер нь өнөөдөр арилжааны телевизүүд маань Монголын одоо үндэсний радио телевиз Монгол улсын иргэн болгон мөнгө төлдөг, за монголчуудын одоо нийгмийн бүхэл асуудлыг зөв залруулж явахын телевиз маань бас арай л биш болж байгаа. Нэг ялангуяа одоо үндэсний одоо тэр мэдээнүүд байна. Мэдээнүүдээр нэг талын байр суурь ихэд илэрхийлдэг. Олон талаас нь харуулж чаддаггүй. Түүн дээрээ маш том цензуртэй. Иймэрхүү асуудлууд байгаа. Тэгэхээр Монгол багштай бас амжилт хүсье. Тэгээд буддийн гүн ухаан, соёон гэгэрүүлэх энэ бидний одоо сошиал ертөнц мэдээллийг маш олон талаас авч байгаа энэ цаг хугацаанд үндэсний энэ телевизээр мэдээллийг зөв болгож гэгэрүүлэх, соёон гэгэрүүлэх энэ одоо ажиллагаанд нь чиглүүлэхэд бас тусалж гэм болоорой гэж хүсье. Тэгээд за онон нэр дэвшигчийн хувьд бол бас Монголын хүн болгон таньдаг жүжигчин хүн. Гэтэ өөр юм гэсэн бодож байгаа зүйл байгаа байх. Зүгээр одоо яг тэр асуудал дээр нь би нарийн сайн мэдэхгүй юм байна. За, тэгээд хоёр нэр дэвшигчтэй амжилт хүсье да. За, үгэллээ. За, одоо пүрүүчрийн Ануучин гишүүг үгэлнэ. За, нэг гишүүний дараа санал хураалттай гишүү чуулганы тэргийн цуглараа.